За, саяны бичлэгээс шууд бичлэг явсан. Минут нь хэтэрсэн. Миний зүйл юм. Нүмер. Цагтаа муу болж тэглээ. Хамт хөгжье гэснээ бичлэг хийгээгүй лээ. Хамт хөгжиж чадаагүй. Тэгээ нэр аймар хөгжсөн. Энд ийм нийт тоглоо байлаа шүү. Ани гэдэг. Жаа. Тэр суугаад дэмий суух юм. Би суугаад байгаа. Тэ. Аа. Зэн хоёрдугаар би ингээд нэг үжир өөр болж байгаа сугарч байгаа байсан. Ийм болж байгаа юм биш үү? Тэнэг бол бүр яг дэлгөө дэлгөө нэг жоохон шат цацраг энийг болж байгаа. Нэг суу ингээд лээ лээ тус миний үжир сугарч эхэлнэ. Вау! Олон саятан болж байна. Үгүй авсан. Та сугарч эхэлж байгаа. Йоо, за чи ийм хурдан ингээд хүн төлж юм тэ гараа. Чи эвлэхгүй наа өдөд тоохгүй юм энэ нэр сайн хурдан энэ хоо болж болохгүй юм. Бэ хэлээгүй ингэ наа мөрчиж байгаа байхгүй юу? Яа, би газ өөрөө хууль ороод ирэх үү боо. Өөрөө үстэй юм тавьчих. Төлөг зүг зүг. Хм л асуу. Би нэг хөгжих энэ үеийг бүр жалгаж чадахгүй зөхөж чадахгүй. Бүр жожоож гэж байна. Энэ дээр бол нэг хүч өөр хүч байхгүй юм жаа. Жоохон сэтгэлж асуудаад эндээс энэ дээрээс тийм. Би бүр хөдөлж чадахгүй байсан. Хаж нэгэд өртгийн юм үлдээгээд ээ. Өөр юу гэхээс. Энийг би бүр тэр нэг жижиг нэг гурав нэг гурав байсан. Одоо нэг би цаана нэг хийсэн юм. Би энийг ухаа юу болсон. Йоо, намайг хэн цогч юу? Хэн цогч юм? Очихгүй. Энэ бол хасаад байгаа юм. Хуваад байгаа юм. Тэгээ энэ цогцолтын энийг л авах. Энэ үжээс байсан. Тэр энэ дараа миний юм. Тэгээ энийг бол би ингэж зохино. Энэ бол нэлээд хаард. Маа. Яа. Яа, нэг би бүр юу ч биш юм шиг зохиосон байхгүй. Эхний үед эхний үед дээр авах зохиосон. Тэгээ энэ үед би суу. Наа. Яриач зогсож байгаа юм. Гол байгаа юм. Надад л гонж байгаа бас. Надад л ганц. Бэ. Нүг Нүг гараагүй юм. Ма. Э, нэг тухайн нэг. Энэ өөрөө томс энийг хийж. Ээ, нэг. Тэр очиж хүн. Энэ нүг гаргаад байгаа юм. Yeah, what the fuck? Жохор хэл би өөрөө. Yeah. Энд яах вэ? Э, орцоо, орцоо. Йоо. Ингэж орчт юм байна. Тийш үү. Нэг бол арай энэ ногоон юм юм. Чи жали bro. Йоо, энэ. Ээ, нэг хөдөлчтэй нэг юм бодохгүй гэж. Чад нэг юм аа ойлгоцоо юм бол. Яа, авцаа. Наар хүчтэй болж эхлэв авцаа. Бож. Бож. Би авцаа. Йоо, энэ юм бэ? Би байна юм шүү дээ. Ами чамайг авчихсан. Болсон. Кис кис кис. Кис кис кис. Нэг долоо. Өөр гэл юм хүсэл хүсэл. Хүсэл хөгжүүлдэг юм. Бэм! Йоо, одоо бүр яаж цэцэг болсон юм. Йоо, алж штэ, ма бро. 52 яаж? Харсан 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 яасан. Йоо, миний мэдрэг хар ийм аяар болтой. Би шорон болтой. Юу хуугч амар төвшин надад тийж. Хаал яваад. Нэсэ юу ма. Хоп ма. Хоп ма. Yeah, Mortal Kombat наа, bro, энэ Mortal Kombat. Хүчээр минь доор та ой. Доош ухаагүй дээш ухмаар байна ой. Bro, тэндээс энэ зод бакар эцгийг өнөрөө. Хээ бэм. Онсон. Тэр онсоо. Э яна. Чуба бэ бакар хийж чаддаггүй юм шиг. Хээ бэм. Э онц онц онц. Онц. Хей я. Хей я. Орцсон. Хоба. Гарцаа гарцаа. Яа гаралтай. Ээ түнра. Энэ нэр ухаалаа аим хурдан болсон юм. Энэ өндөр гарч байна. Яа одоо энэ юу хийж чадахгүй. Бүүм. Бүүм. Юу ари энэ алчих штэ. Нөгөө ямар эргүүл эргүүл хийгээ юм болтой юм. Юу айж бүр хамттай адилхан болсон юм. Маа. Энэ гаж чадахгүй. Ээ, одоо ийм гацчлаа шүү дээ дотор би нэрээ гацчлаа. Йоо, на бро. Майсти. Наа чи бай. Бэ юм. Йоо, одоо тулцаа тулцаа. Одоо яаж гарах вэ эндээс? Ма. Хова. How are you? Хоёо. Чүп. Энийг гарчихсан. Чүп. How are you? How are you, my ninja bro? Нэр нь гоё нэр амар юм. Хоёо. Хоёо. Хой. Хой. Yes. Ма. Ма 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 Хой ма. Аа зүрхээсээ. Бүү бүү яа гаралтай байж таны маллаа гэсэн. Тэр харь гэсэн одоо дүүс. Доош мөшөл гэдэг юм. Доош би шанах. Ингэж байна. Тайо. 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 Цааш чи өөр юм. Галны юм. Умаа тэгээд тэгээд Вау. Одоо юм юм. Энэ чи ингээд ээ хиба мо ингээд ингээд хийжээ. Ма ингээд тэндээс ингээд хай ингээд гараад ингээд ийшээ хай ингээд ингээд шагнах чадахгүй. Ма ээ яба цаал. Энд багсан нэрээ. Алгацсан. Малтлага. Малтлогын үйл ажиллагаа явагдсан. Тэгэхгүй яах вэ? За. Йоо, тэгэхээр би малтлага үзэхгүй. Мө мө хоёр үнэн зөв ээж бол ээж зинжир ингээд нэг цохож байгаа. Яа гэж нэг зүг. Мой ой. Нэ манай нэ. Өргөнөл дээр Бау. Боо шо боо эм бро. Бро ийшээ тэгээд цохож. Яг эндээс цүм мөө оо доош. Яг энэ чи просто Ой, хайн ячваа. Малтах. Бро. Нэр хөгжөө нэр хөгжөө. Зөвхөн өршөө. What the fuck, энэ хөглөх юм уу? Зөө. Яа, би лагаас байна. Би лагаас байна. Зохион. Мо. Яа, хүрэх. Юм энэ ухаж чаддаг юм уу? Одоо юу болох вэ? Мо хэдэ. Аа. Йоо, 30 хэдэн 20 хэдэн триллион бой. Ма хинд хан хадги хадга малтаадаг ма малтаадаг малтдаг малтаг. Тэр шууд алсан өөрөө өөрөө үхэлтэй өөрөө үхээч. Яг гэдэг. Юм ямар дэлбэр мол. Ба. Ба. Я. За, зогсно. Миний зүгээр зүгээр ямар level дээр юм. Би хамгийн юм дахиад ингэж Ядахгүй хорлоо санаа. Одоо өөд. Ачаа энэ хоёр бүр яг нэг байгаад байгаа юм шүү дээ. Наа. 40. Яг яг болтгоо. Я, энэ. Шугам. Муу байна. За, тэр аймар энд миний цохолт авсан. Йоо. Яа, миний цохолт хийсэн чинь. Йоо, 50, 50, come on. Йоо, Макс хүрсэн. Макс хүрсэн юм аа. Йоо. No, bro. Йоо.. Дахиад үе байгаагүй. Зээл зээл, одоо энийг би яаж авах юм? Ээ. Дүрж байгаа юм уу? Йоо, амар психологи. Өдөртөө би. Нэг нөгөө нэг эхний бол чихэр өөрийнхөө хүчтэй болсныг харцгаая. За, энэ 80 сардыг бол хэн ч байсан мэднэ. Баа бахан зуусан байна. Би бүр дүүрэн. Аа. Муа. Яа, та хөдөлсөн дөө. Энэ зүг хүүхд тоглоом юм дөө. Шөө шөө шөө. Зэрдэж яг. Би зүгээр буцалгаа болчихсон. Баа. Одоо одоохондоо тэр цаг эхний үе дээр нь задгаа болтол зохион. Эхний үедээ би нэр нэлээ их юм юм. Тэр задгаа болтол юм үзсэн. Let's go. Бoo! No. Задгаа болтол эхний задгаа. Тэр задгаа болтол үзсэн. Баа! Ээ, цогцолтын юм. Си голоо цогт юм. За. Бүү! Таваасангүй хайр бүр задалт юм бүр жил том. За гандуу. Цогцолт юм л юу задгаа болцол гэж бүр юм биш. Яг гоё бүр задгаа олсон юм бол тэгээд гарыг өнөө. Задгаа олсон бол тэгээд долоомос гараад баа бүсэж байгаа цогцлоо яг энийг үсрэхгүй. Бүү! Яа. Задгаа олсон. Та эхний түл яаж зөх юм? Өө та нар хөдөлж гин үү? Эхний биш. За энийг үнэхээр зөх яардгаа хүүхдүүд дээрээ. Юм байхгүй болцооч. Эхний чаш болт. Ломны зэрэг зэрэг чаш болт. Бүү. Одоо зэрэг байхгүй болцооч. За эхний. Энэ зэрлэг биелгээстэй броос. Яа, тоглоом бүр байхгүй боллоо. Энийг бас наа түү холоос. Бүү. Дүү. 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 Гуалц. Гуалц. Энэ тоглоом байхгүй болноо. Бүгдийг устгах. Уст. Тэгээд болцсон. Маа устгаад. Орчин хүчин яаж хатгаа юм. Яа, энэ юу гэж хайлаа. Бүүнөр Facebook ухъя. Хамгийн хамгийн бол хашгирж байна. Тэгэхэд миний хоёр мод гэсэн манай дээр Роналдо. Тэр хашгирсан манай Роналдо би тэр хашгирсангүй. What the fuck? Роналдо, what the fuck? What the fuck, Роналдо? Нэл дээр юм шиг. Йети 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 одоо бүх эзэн Йети хүн болгон карате болсон байна. Би буруу бодсон. Бүгд карате болсон тий. I meet the strangest men, they always seem to find me. Remember that. Карате болсон Йети тийм ээ гэж чи карате болсон Йети. $1-аар Монголд өнөөдөр юу авч болох вэ? Монла, дэвтэр, чандаг гоймон, нойтон селфи хийдэг. Найзаасаа 300 төгрөг зээлээд бөх авч болж байна. Сефка дараа хүрэхгүй юм байна. Барааны сав болж байна. 10 халбаг тараг. Атар талах. Хувь хүний хүсэлт, эерэг хандлага, контент бүтээлт, сошиал платформ амьдралаа өөрчлөх. Você fez a escolha, Нэг за юу яаж болох вэ? a consequência. Não vale a pena Ноход юм уу та? confiança. Vai, vai. Você fez a escolha. Манай нохой талах аваад явж байна. Наа мөрчлөө. Өөрөө намайг мөрчлөө. Бас хэзээ вэ энэ? Энэ жилийн хамгийн цааш сонс пэ юм. Энэ жилийн хамгийн том шинэ жилийн үзэсгэлэн за англи хэл мэдэхгүй 100 100 дээр нэмэх нь бүрд онцгүй. Лаар осол гардаг шиг гоё амттай churros яаж хийхийг зааж өгье. Маш амархан болохоор заавал хийж идээрэй. Савандаа нэг аяга ус, хоёр халбаг элсэн чихэр, 80-аас 85 г орчим цэцгийн тос, чимэгт давс хийгээд тайлуулна. Манай удамд чам шиг ингэж утас оролддог хүн байгаагүй гинэ. Хөгсөн. Удмаар утастай байсан юм шиг. Манай удамд утас Манай удамд чам шиг ингэж утас оролддог хүн байгаагүй гинэ. Хөгсөн. Удмаар утастай байсан юм шиг. Йоо гоё. What? Юу юм бол? What the fuck? Энэ ямар жижигхэн нуур нуур гинэ. Yes, sir. Яг ингэдэг тий. Бүр 100 D гэд гүйдэг тий. 100 D please гэж гүйж. Бүр ялгах юм яг алга. Арай ч ингэж мэддэггүй байхаа бүр. Алгацдаг байх. Гэр ашигладаггүй юм. Тэр гараад өөж үзэх үү? Галгүй. За энийг том бичлэг үзчихээд тэгээ шууд дуусгаад тэгээд галгүй тоглож үзцгээе. Тэг галгүй. Галгүй үзцгээе. Хань чи манай энэ сонсоод байгаа өөр өөрийнхөө YouTube channel аар гарч ийн л да. Өөрийнхөө бичлэгийг үзээд тэгээд үзсэн. Энэ хийж байгаа. Хэдэн жил хийж байна? Хэдэн жил ингэж ингээд бичлэг үзээд бичлэг өөрөө үзэн зөө. Тэгсэн тэрийг хүмүүс үзээд наагаад. Одоо үзэхгүй гацаад гацаад.. Маа та ястыг юм байна уу? Эцэг бол. Амжин баста. Би нэг бүр нэг Тэр өөрөө дэлбэрчихсэн юм билээ хамгийн тэнэг нь. Би өөрөө дэлбэрчихсэн. Аа тэгээд би Энэ чи махаа идэх юм шиг. Энэ Yo. What the fuck? Diamond. 要吃也只能我自己吃。 Сайн уу guys. За өнөөдөр бөөнөр Frozen Gum Cola хийх болно. Нэлийн өмнө болохоор бөөнөрөө баавгайгаар хийж байсан шүү дээ. Өнөөдөр болохоор бөөнөрөө Cola-гоор хийх болно. Аргачлал нь бол ерөнхийдөө бол адилхан. Юу хэрэгтэй гэх юм бол Sprite, мэдээж Cola-гийн ирзэн чихэр, тэгээд ийм битүү сав. За одоо яах вэ гэх юм бол ирзэн чихрээ сав руугаа хамгийн түрүүнд хийнэ. Тэгээд бага зэргийн тараагаад өгнө. Одоо болохоор Sprite. Одоо газ таглах хэрэгтэй. Өмнө нь болохоор 24 цаг хөрвүүрэндээ хийж байсан нэлээд бас нэг сайн болж өгөөгүй. Одоо болохоор 48 цаг орчим хөрвүүрэндээ хийе. 48 цагийн дараа хөрвүүрнээсээ гаргаад сайхан шүүгээд Одоо болохоор хөлдөөгчөндөө 3 цаг орчим хийнэ. Хөлдөөгчөндөө тэгээд яг 3 цаг өнгөрсөн байна guys. Одоо бөөнөрөө идэж үзцгээе. Йоо. Энийг би үзсэн нэг удаа. Аймар гоё юм билээ. Яг ирсэн зарим шиг амтагдаж байна. Буруу юм нэлээд зам шиг. Халуун өдөр идвэл аймар гоё юм байна. Frozen Gum Cola. Нэгэн эр замын хажууд зогсоод бие засаж байтал гэнэт холгүйхэн ямар нэгэн зүйл гялтганахыг анзаарлаа. Эсэнд дарагдсан чулуу мэт зүйлийн эсийг нь арилгатал алт байх нь тэр. Тэр алмаарч орхисон ч жолооч нь харж байгааг анзаараад хамтдаа ухахаар шийдэн дуудлаа. Нэг нэртэй жолооч нь асаагуур гаргаж ирээд чулууг түлж үзэхэд алт халуун галд өнгө нь огт өөрчлөгдсөнгүй харин ч гялтганав. Тэд итгэлтэй болсон нь энэ нь жинхэнэ алт бүр асар том алт байлаа. Сэтгэл нь догдолсон хоёр эр багажаа авч ухаж эхэлтэл доошоо улам томорсоор хоёр хүчирхэг эр нийлээд ч хөдөлгөж чадахааргүй том байв. Шөнө орой болтлоо ухсан ч ёроол нь харагдсангүй. Бид тэрбумтан болох нь ээ гэж хөөрсөн хоёр бие биеэ тэврэн бүжиглэв. Гэвч нэг асуудал байсан нь ийм их алтыг яаж гаргаж авах вэ? Нэг эхлээд санал гаргасан нь чи тосгон руу явж экскаватор авчир. Би эндээ үлдээд харж байя гэжээ. Гэсэн ч Уильям өөрийгөө энэ алтыг хамгийн түрүүнд олсон гэж зөрүүдэлж би үлдэнэ хэмээхэд эцэст нь нэг буулт хийлээ. Маргааш нь нэг ихэнх усыг машины хөдөлгүүрийг хүргэхэд хэрэгтэй гэж авч явхад Уильямд багахан ус нэг сансрын утас үлдэв. Зүгээрээ би 6 хоноод эргэж ирнэ гэж хэлээд явлаа. Нэг явсны дараа Уильям алтны овоог элсэнд буцаан болж энгийн майхан босгов. Гэвч маргааш нь түлээ хайж яваад осолдсон онгоц олж харлаа. Өдрийн халуунд нарны гэрэл хааж шөндөө араатнаас хамгаалж болох төгс оромж байв. Гэвч тэр газраас алт нь харагдахгүй байсан тул онгоцны хэсгүүдийг зөөж аваачаад алтны дэргэд сууц босгожээ. Цонхоороо тэр алтныхаа гялбааг харж байгаад анх удаа тайван дэгчин унтав. Гэвч элсэн зүйлийн нар түүнийг өршөөсөнгүй майхны завсраар нэвт шаарч духыг нь цэврүүдэл түлжээ. Уильям зовлонгоо тэвчихээ больж харихаар шийдлээ. Тэр том чулуугаар алтнаас жижиг хэсгийг цохиж аваад надад энэ хангалттай гэж өөрийгөө ятгав. Гэтэл яг тэр мөчид нэг залгаж би буцаж явна алтнаас холдож болохгүй шүү гэж хэлжээ. Ингээд Уильям үлдэхээс өөр аргагүй болов. Хэд хоног өнгөрөхөд түүний түлэгдэлт улам дордож хүнс дуусаж ганц л усны сав ус үлдлээ. Гэтэл нэг эргэж ирэх шинж алга. Тэр ч байтугай хүчтэй элсэн шуурга дайрлаа. Майханд зад үсэрч Уильям зугтаж явахдаа алдаа орхисонгүй түүнийг тэвэрч гүйсээр байтал яг хажууд нь унасан хатсан модонд дарагдав. Энийг том он Сэрэхэд гэдсэнд нь модны мөчир нэвт зоогдсон байлаа. Гэвч тэр мөлхөж алтандаа хүрч аваад тайвширсан мэт ухаан алдлаа. Зургаа дахь өдөр болсон ч нэг ирсэнгүй дууралсан Уильям сүүлчийн хүчээ шавхан залгатал одоохон очлоо гэж хүйтнээр хариулав. Харамсалтай нь хэдхэн цагийн дараа Уильямыг цөлд зэрлэг ноход бүчин урах мөчид түүний мэдээгүй зүйл нь нэг аль хэдийн 2 хоногийн өмнө буцаж ирсэн байжээ. Тэр Уильямыг зэрлэг ноходод бариулах гэж байгааг дурангаар харж байсан бөгөөд тэр үед л нэгийн урхинд орсон гэдгээ Уильям мэдсэн ч сүүлчийн амьсгал хүртлээ алт руугаа сарвайсаар байсан юм. Нэг Уильямыг зэрлэг ноходод идүүлж байгааг хараад жаргалтайгаар инээмсэглэж байв. Оо яач юу? Одоо алт зөвхөн минийх гэж бодон хүрзээ шүүрэн авч буутал ганцхан сум түүний мөрөөдлийг тас нэвтлэн унагах нь тэр. Real кино PJ дагаарай. Яасан бол? All brand new codes in blocks, threads. All these codes are working right now in the 50 billion party and give you cool items, rewards, physical, permanent fruits in this celebration event. I'm also going to Ороо. Хальц тулаан. Сэлэмчин Зоро, акробатчин Кабажигийн эсрэг. Бро. Амласан ёсоороо чамайг болгож тавихаар ирлээ. Бро. Хамаагүй амар амархан. Яач юу? Манай зүгээр. Йоо харуулж байгаа. Энэ. Рюгү ордон доргисон нь Ширахошиг хулгайлсан нь. Мм. Ингээд үзэж байна. Йоо ядах юм алга. Хөөе. Та над KFC-гийн яасан Нэгэн хамгаалалтын ажилтан ариун цэврийн өрөөг цоожлох гэтэл дотор нь хүн байгааг анзаарав. Шөнийн 2 цагт хэн ариун цэврийн өрөөнд байж байдаг билээ хэмээн гайхширч, толгой нь What the fuck? What the fuck? What the fuck? No, no. За, компани битгий юм да. 3-ыг харьцах 3 шоог хэр хурдан хугацаанд нийлүүлэх үзэх гэж байна. Шоогоо одоо ингэж танилцаа. Одоо эхэлье. 3 2 1 эхэлье. Ямар аймар холио вэ? На бро. Мэдэгдэл. Ер нь бол манайх бичлэгүүдийнхээ коммент дээр зөвхөн тэр анимынхаа тухай л байгаасай гэж хүснэ. I love you. Даанч шинэ бичлэг оруулах болгонд гараагүй аним нэгтгэх хүүхдүүд олон бий. Би үргэлжлэн гараагүй гэдгийг бичлэгийнхээ төгсгөлд ер нь байнга хэлдэг, коммент дээр бичдэг, Facebook дээрээ ч оруулдаг. Мэдээж үргэлжлэн гарвал оруулж л таарна. Тиймээс коммент дээр орж буй анимтай холбоогүй юм бичвэл тэрийг нь харагддаггүй болгож байгаа шүү за. Оронд нь нэгэнтэйгээ мэдрэмжээ хуваалцаж яриа өрнүүлж л та энэ ч одоо. Би уншиж урам орно. Та нар урамтай уншина. Коммент хэсгийг цэгцтэй утга учиртай байлгацгаая. Сүнс зайлан аймшигтай чөтгөрийн хааны цайзад тавтай морил. Энд хэн ч цөхөрч уйлж яхан гарцаагүй. Хулгайлагдсан хүн гүнжээс бусад нь шүү дээ. Түүний толгойд ганц бодол эргэлдэж байлаа. Унтж байгаа юмсан даа гэж. Манай хүн энд ирснээс хойш ганц ч холигтой унтаагүй. Тавж тоглож. Онгоцуудыг нь алж, урьж тасдагсан уу хамаа алга. Тэр чөтгөрөөс ч аймшигтай байсан.